За өнөөдөр юу болж байгаа вэ гэхээр өнөөдөр манай Дагинаагийн шинэ жил болно. Ингээд өнөөдөр анх удаа манай Дагинаа маань цэцэрлэгийнхаа шинэ жилд орж үзэх гэж байгаа. Одоо миний охины одоо хамт олонны шинэ жил, хамгийн анхны шинэ жил. Бид нар 7 цаг тусаад тусласандаа ороод өглөөний цай уух чинь. Би бол өндөгш шарж идэх зэрлэгтэй. Дагинаа болохоор өндөг чанаж идэн. За өдрийнхөө витамины бэлдээ. Дагинаа маань болохоор ийм солонгосоос анаа нь явуулсан юм хүүхдийн витамин. Имэнд шведээс явуулсан юм дээ витамин 2 ууж байгаа. Тэгвэл энэ бас үзвэл болох гэдэг. Тэгвэл шүү. За. А анаа унтаа нуруу туу. Заа, энэ нэг зүгээр авчи. Чи яа юу гэв юм бэ? Тань ашиг. Хэлээ, лифтээ дарах юм. Энэ юу гэсэн юм? Аа, энэ дээр тэр та. Хм. За, малгайг нь өмсөх гэж өгсөн байна. За, хурдлаараа Заа. Хуулахаа хоёр талаас нь төлөө явж тий. Энэ одоо чи өвлийн үгэнтэй болсон шүү дээ мэдчихэж байгаа юу? Аа өвлийн үгэн гэж юм. Юу яриад ээ? Юу яриад ээ нэрэ? Өө тий өвлийн үгний мэдэн шүү дээ тий. За. Ганда шалсна. Нэг юм миний хаа. Гадуурны ихгүй доторны хэрэг нэ багш нь. Ягаад гэвэл юм гоё саатай. Уу ямар гоё би юу. Дээгүрэн төр төр цамцын үсгч тийм үү? Уу так. Гэгэлтч. Аа бүжиглээд Зия миний. Хувцын хэн энэ цүгэн тоцны хичүүл яа тий. Энэ ямар гоё газар вэ? Эсвэл хөөх юм багш нь тэр биш тий. Ни юу вэ? Ура! Ура! Тэгнэ гоорцсон та. Аа. Би яг гоо хийв. Yeah.
хүүхдүүдийн мөрөөдөл юм даа. Дандаа хүүхдүүдийн дуртай юм шүү дээ. Яаж ч шорт. Ямар гоё газар вэ тий? Thank you.
Камера үзүүл. Ялч. Oh,